хүмүүсийн хэвийн амьдрал, нийгмийн эдийн засгийн одоо байдал үзүүлж байгаа нөлөөлөл нь бол бас хэтэрхий байна л да. Ийм ч учраас энэ уг нөлөөллийг бууруулах зорилгоор бол одоо хуулиар зайлшгүй зохицуулах юм шаардлага бол байгаа нь тодорхой. Тийм учраас энэ ийм зохицуулалтаа хууль гарах нь гарахыг бол дэмжиж байгаа. А гэхдээ яг онцон зохицуулалтаа хуулиа батлах нь бас зүйтэй гэж үзэж байна. За өргөн мэдүүлсэн хуулийн заалтуудыг үзэхээр бол дийлэнх олох нь бол одоо улсын их хурлын засгийн газар, улсын онцгой байдлын комиссын төрийн байгууллагуудаас хийх ажил үүргүүдийг л одоо дурдсан ийм заалтууд байгаа юм. Гэтэ одоо бол энэ гамшигаас хамгаалах тухай хууль, энэ засгийн газрын хууль, эрүүл мэндийн тухай хууль гэдээ бусад хууль тогтоомжоороо одоо өөрсдөө бүрэн эрхийн хүрээнд зохицуулаад явж байгаа ажлууд мөн бүрэн эрхийнхаа хүрээнд ингээд цаашдаа журамдаад хийгээд явах боломжтой зүйлүүдийг бас ингээд нэгэн дурдсан байгаа юм аа. За улсын урлаас л ихтэй одоо бид бас саяхан ковидтой холбоотой асуудлуудыг шуурхай шийдвэрлэх чиглэлээр одоо тодорхой өөрчлөлтүүдийг бол өөрчлөлтийн хуулинд оруулсан. Гамшигаас хамгаалах хуулийн хуйлуудаас 2-7 оны өмнө өөрчлөлт оруулсан гэдэг юм уу. Ингээд эдгэрийг бол одоо хилцүүлгийн явцад бас нэлээ анхаарад анхаарч зохицуулалтын үед бол жаахан ойлгомжтой тодорхой болох шаардлага бол байна гэдгийг бас хэлээ. За мөн энэ гадаадад байгаа ажиллаж амьдарч байгаа иргэдийн асуудал бол нэлээ хүнд байгаа юм байлээ. Ийм учраас эдгээртэй холбоотой гадаадад ажиллаж амьдарч байгаа иргэдэд татан авахтай холбоотой асуудлууд бол энэ хуулинд нэлийн тодорхой оруулъя. Түүнээс гадна энэ гадаадад ажиллаж амьдарч байгаа иргэдийн одоо зөвлөлөө сэрвсэх олон сандууд байгаа. Тэр сандуудыг бас эндээ одоо нэмж тосхын зүйтэй гэж үзэж байгаас хэлье гэж бодож байна. За мөн одоо энэ хуулиар шинээр маягтай одоо шин зохицуултууд одоо оруулж ирж байгаа. За энэ дээр бас 2-3 зүйлийг бол зайлшгүй анхаарал тавьж ярих хэрэгтэй гэж бодож байна. За энэ батлагдсан энэ төсвийн хувьд энэ зохицуулт их хэрхийг засгийн газарт олох тухай юм асуудал байгаа. За энэ бол өөрөө үндсэн хуулийн маань концепцтэй одоо зөрчилдөж магадгүй гэдэг бас хэлцүүлгийн явцад анхаарах хэрэгтэй гэж бодож байгаа юм. Яагаад гэвэл улсын төсөв батлах тун зохицуулт их хэрх бол одоо улсын их хурлын онцгой бүрэн эрх байдаг. А ер нь бол одоо энэ улсын төсөвүүдийн зохицуулт их хэрх болоод энэ зохицуултыг яаж хийдэг вэ гэхээр улсын төсвийн хуульд нэмэлт оруулах шугамар хийдэг шүү дээ тий. Гэтэл өөр хуулиар энэ төсвийн хуульд өөрчлөлт оруулах юм эрхийг одоо санхан газарт өгөх нь бол одоо боломжгүй гэдгийг бас хэлхэн зүйтэй аа гэж би бодож байгаа. Төсвийн хуулиар одоо нэмэлт өөрчлөлт оруулдаг юм одоо агуулгах та. За ер нь бол одоо өнөхөр зайлшгүй төсөл байдал үүссэн тохиолдолд бол өнөхөр хэрэгтэй арга хэмжээ мөн үү мөн. Гэхдээ үүнийг бол улсын хурл бол тодорхой яаралтай шийдвэрлэх, цахим гормоор шийдвэрлэх, за энэ дэгийн хуультай бол тодорхой өөрчлөлтүүдийг бид хийдсэн байгаа шүү дээ. Эдгээрийг шийдэж явах боломжууд байгаа гэдгийг бас хангалттай үзэх зүйтэй гэж би бодож байгаа юм. За дараа энд нэг хөндөгдөх ёстой зайлшгүй зүйл бол одоо яг цаг нь тулчаад байгаа улсын хурлын энэ сонгуулийн асуудал байна. За онц байдал ингээд зарлагдахгүй бол сонгууль бол хуулийн хавцаанд явагдана. Сонгуулийн сурчлагаа энэ сарын 6 сарын 2-наас одоо эхлэхээр байгаа. За энэ үед энэ 20 зэрийн нөхцөл байдал хэвээрээ үргэлжлээд явах юм бол энэ сонгуулийн сурчлагаа хэрхэн явуулах вэ гэдэг асуудлыг одоо авч үзэх ёстой. Яг одоо энэ хуулиудыг хэлцэж явах үстэй авч үзэх зүйтэй гэж бодож байгаа юм. За ялангуяа одоогийн орж иж байгаа хуулийн төслөр бол 4-өөс дээш хүн одоо нэг дор цуглахгүй гэсэн ийм заалт байгаа учраас сонгогчтой хийх уулзалт цуглаанууд бол одоо явуулах боломжгүй болно. Боломжгүй болно. За сонгуулийн хуульд болохоор одоо ямар хэлбэрээр сурчлагаа явуулах вэ гэхээр энэ цуглаан уулзалтуудыг хийнэ гэж заацсан байдаг. Мөн одоо энэ хууль энэ асуудлыг одоо энэ хуулийн хүрээнд одоо бас хууль санаачлагчдаас дагалдуулаад оруулж ирээд ингээд хэлцээд явахгүй болно. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ 5 сарын 25-нд үйлчлэх нэмэлт өөрчлөлтөөр чинь нэг жилийн одоо өмнө нэг жилээс өмнө одоо сонгуулийн хууль бол өөрчлөлт орж болохоор түүнээс хойшод бол мөнхөө төгшөө нэмэлт юм байна уу? За тэгэхээр үндсэн хуульд нийцүүлж энэ сонгуулийн хуулиа өөрчлөхгүй болохгүй ийм нөхцөл үүсэж байгаа юм аа. Тэгэхгүй бол үндсэн хуулиа зөрчсөн одоо асуудал үүсэх болно. Тийм учраас 5 сарын 25-наас өмнө буюу одоо энэ хуулийг хэлцэх явцдаа энэ сонгуулийн хуулийн сурчлагын хэлбэр ямар байх юм? За энэ сонгуулийн сурчлагын материалыг бол одоо нэр дэвшиж байгаа бусад одоо нэг тойрогт одоо 15 хүн дэвшлэхэд бүгдийн нэгдгээд нэг удаа хүргэдэг энэ зохион байгуулалтын эрхийг олох. За мөн телевизүүдийн уулзалт цуглааныг хориглох хориглогдож байгаа тохиолдолд одоо телевизийнхэн гэдэг юм уу босад одоо их хөсвөрөө сурчлагаа явуулах боломжуудын цахимар явуулах боломжуудын нэмэгдүүлэх гэдэг юм уу энэ зохицуултуудыг бас энэ одоо хуулийг дагалдуулаад оруулах зүйтэй гэж бодож байгаа юм. За мөн энэ орон нутгийн засаг даргын тамгын газар иргэдийн хурлын үүрийг бас
одоо нэмж оруулах зүйтэй. Тэгэхгүй бол одоо орон нутгийн бүр өөрийн их хэмжээний өрөнд бас тодорхой шийдвэрүүд гаргадаг. Үүнийг бол нэг үрчлэн одоо энэ хуулийнхаа зохицуулалтаар хийхгүй бол зарим газар одоо дугаарыг хязгаарлалт явуулна гэхэд зарим аймаг хийхгүй байх шаардлагатай. Ямбат гэж асуулт нэрлэнэ. За мөхөтр гүшүүний асуултанд хариулт өгье. Нэгдүгээр төр гадаадад байгаа иргэдэд тусламж үзүүлэх тал дээр энэ хуулийн дээр онцгой анхаараач гэдэг зүйлийг хэлж гэн. Энэ хуулийн төслийн 15-ын 2-т төр хандивтай холбоотой харилцааг зохицуулсан байгаа. Энэ дээр засгийн газар хандивын хөрөнгийг гадаадад байгаа иргэдэд тусламж үзүүлэхдээ тусгай журам гаргаж үзүүлэх юм асуудал байгаа. Хэрвээ энэ хуулийн төсөл батлагдах юм бол нэн яаралтай засгийн газрын гадаад хандивын хөрөнгийг хэрхэн яад зарцуулах уу? Гадаадад байгаа иргэдэд одоо санхүүгийн дэмжлэг үзүүлэх нэн шаардлагатай тэр одоо нөхцөл байдлыг тодорхойлох юм шаардлага байгаа гэдгийг хэлий. Өөрөөр хэлбэл хууль батлагдвал засгийн газар нэн яаралтай энэ тодорхой журмууд боловсруулах ажлаа хийх хэрэгтэй. За хоёрдугаар сонгуультай холбоотой асуудлаар Мөнхбаатар гишүүн асуулт асууж байна. Энэ хуулийн 3-р зүйлд хуулийн төслийн 3-р зүйлд хуулийн үйлчлэх хүрээ хязгаар гэж заасан байгаа. 3-3-т Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулиас бусад хуулийн дагуу олон нийтийг хамарсан үйл ажиллагаа зохион байгуулах албан тушаалтныг сонгон шалруулахаар хуульчилсан зохицуултыг энэ хуулийн үйлчлэл зогссон өдрөөс эхлэн тухайн хуульд заасан журмыг баримтлан хэрэгжүүлнэ гэж заасан. Өөрөөр хэлбэл сонгуулийн хууль тогтоомж энэ хуулийн үйлчлэлд хамаарахгүй байгаа. Тэгэхээр бид сая 2019 оны 11-р сард Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ нэмэлт өөрчлөлтөөр тухайн сонгуулийн жилээс 1 жилийн өмнөөс эхлээд 1 жил хүртэлх хугацаанд сонгуулийн хууль тогтоомжид өөрчлөлт оруулахыг хуульчлан үндсэн хуульчлан хоригласан. Тэм учраас сонгуул хойшлох ганцхан үндэслэл бий. Энэ нь Монгол Улсын үндсэн хуулинд заасан дайны болон онц байдлыг улсын хурал зарласан тохиолдолд тогтоосон тохиолдолд сонгуул хойшлогдно. Тэгэхээр ийм нөхцөл байдал үүсээгүй тохиолдолд сонгуул хойшлох ямар ч одоо хууль эрхцэн боломжгүй байгаа. Нөгөө талаасаа бид нар сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эрх улсын хуралд байхгүй. Энэ үндсэн хуулинд заагаад өгсөн сонгуулийн хуульд их хурал үндсэн сонгуул болохоос өмнө одоо өөрчлөлт оруулах юм боломжийг хязгаарласан. Тийм учраас сонгуулийн үеэр тэр уулзалт хязгаарлалттай холбоотой зохицуултыг энэ хуулиар хязгаарлах боломжгүй. Харин эрүүл мэндийн яамнаас сонгуулийн ерөнхий хороонд сонгуулийн үеэр авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээний талаар зөвлөмжийг хүргүүлсэн гэж одоо сонссон байгаа. За одоо октябрийн баасын хөгшин асуулт асууна.